Улсын хурлын дарга гэх мэт шүү дээ. Монгол улсын хүүхэд өсвөр үеийнхний эрхийг хамгаалах тэдний хүчил оролцоог дэмжих чиглэлээр хэрэгжүүлж байгаа бодлого үйл ажиллагаа цаашдын зорилтын талаар та бүхэнд мэдээлэл танилцуулж байна. Монгол улсын хурлаас 2016 онд хүүхдийн эрхийн тухай, хүүхд хамгааллын тухай, гэр бүлийн үчирхээлтэй тэмцэх тухай хуулиудыг баталж, хүүхдийн эрхийг хамгаалах, гэр бүлийн үчирхээлээс урьдчилан сэргийлэх, хүүхдийн тусгай хамгаалалтаар хангах эрхцөө орчныг бүрдүүлсэн. Монгол улсын хурлын 2020 оны 52 дугаар тогтоолоор батлагдсан Алсын хараа 25 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогод хүүхдийн хөгжил авьяас ур чадвар, техник сэтгэлгээ, нийгмийн төлөвшлийг дэмжихэд эцэгчүүдийн оролцоог нэмэгдүүлнэ. Монгол улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрт гэр бүл хүүхд залуучдын залуучууд ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг дээдлсэн нийгмийн бүх бүлгийн оролцоог хангасан хүний хөгжлийн цогц бодлого хэрэгжүүлнэ гэж бид дунд урт хугацааны хөгжлийн хүүхдийн хөгжил хамгаалыг сайжруулах, хүүхдийн эрхийг хангах чиглэлээр бодлого тодорхойлсон байгаа. Монгол улсын хүн ам 3.5 сая болж өмнөх оноос 1.4% өсөж, нийт хүн амд 18 хүртэлх насны хүүхдийн эзлэх хувь 36.2% буюу 1.3 сая хүүхэд байна. Монгол улсад 2022 оны байдлаар 941.5 мянган өрх бүртгэгдэж, өмнөх онтой харьцуулахад 2.3% өссөн байна. Улсын хэмжээнд 2022 оны байдлаар 65,090 их амарчиж, 67,874 хүүхэд төрүүлсэн өмнөх оноос амарсан их 8.5%, төрсөн хүүхэд 8.1% тус буурсан байна. Улсын хэмжээнд 2022-23 оны хичээлийн жилд 1413 цэцэрлэгт 266,024 хүүхэд, төрийн болон хувийн эмчийн 859 ерөнхий боловсролын сургуульд 746,405 хүүхэд суралцж байна. Бүтэн өнчин 2911, хагас өнчин хүүхэд 36,363, үрчлэгдсэн хүүхэд 1478 байна. Нийгмийн халамжийн дэмжлэг туслалцаа зайлшгүй шаардлагатай өрхөд амьдарч байгаа 460,344 хүүхэд буюу нийт хүүхдийн 35.4% байна. Хүнсний эрхийн бичигт 76,063 хүүхэд хүүхдийн мөнгөнд итгэмжээд бүх хүүхдэд олгож байна. Өнгөрсөн хугацаанд хууль эрх зүйн орчны шинжлэх ухаанд гарсан ахиз дэвшил цөөнгүй байна. Салбар бүр хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр анхаарч ажиллах шин хандлага хамтын ажиллагаа бий болсныг энд бас дурдсан зүйтэй. Хүүхэд гэр бүлийн салбарт мөрдөгдөх 50 гаруй дүрм журам стандартыг баталж хэрэгждэг ханган ажиллаж байна. Хүүхд хамгааллын үйлчилгээний зардлыг үе шаттайгаар нэмэгдүүлсэн. 2016 онд хууль дөнгөж батлагдаж хүүхдийн эрхийг хамгаалах тусгайлан агентлагтай болсны дараагаар анх 356 сая төгрөгийн төсөвтэйгээр эхлүүлж ирсэн энэ хүүхд хамгааллын үйлчилгээ өнөөдөр 8 тэрэм төгрөгийн төсөвтэй 21 аймаг 9 дүүрэгт салбартай бүтэц болж ажиллаж байна. Хүүхдийн тусламжийн 108 утасны үйлчилгээний төвийн үйл ажиллагааг өргөжүүлж, төрийн үйлчилгээний бүтэц болгож, програмын 3-р шатны шинжилгээ хийж, утас, чат, мессежер, дуудлага мэдээлэл хүлээ авч байна. 2017 оноос хүчирхийллийн хоригчид аюулгүй байдлын хамгаалалт хүүхд хамгааллын үйлчилгээ үзүүлэх нэгжийг 5 дахин нэмэгдүүлж, 20 төр хамгаалах байр, 15 нэг цэгийн үйлчилгээний төв ажиллаж байна. Улсын хэмжээнд 737 хамтарсан багт нийтдээ 608 гишүүн ажиллаж байна. Хүүхдийн эрхийн хууль 100 хорог шинжилэн байгуулж 30 хорооны 514 гишүүн холбогдох дүрм журмын иргэлтийг хангаа ажиллаж байна. Хүүхэд гэр бүлийн салбарт хүүхдийн эрхийн зөрчлийг шалган шийдвэрлэх эрх бүхий улсын байцаагчид бэлтгэж 36 албан агш давхар чигүүрэгтээ ажиллаж байна. Хүүхдийн эрх хамгааллын чиглэлээр ажилладаг төрийн бас байгууллагын магадлан итгэмжилж 2018 оноос хүүхэд хамгааллын үйлчилгээг төрийн бас байгууллагаар гэрээлэн гүйцэтгүүлж эхэлсэн. 2018 онд 42, 2019 онд 20, 2020 онд 8, 2021 онд 35, 2022 онд 18 төрийн бас байгууллага хүүхэд хамгааллын үйлчилгээ үзүүлэх магадлан итгэмжлэл авсан байна. 21 аймаг 9 дүүргийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар хэлтсүүд магадлан итгэмжлэгсэн төрийн бас байгууллагуудтай 2021 онд 782.5 сая төгрөг, 2022 онд 822.4 сая төгрөгийн гэрээ байгуулж хүүхд хамгааллын үйлчилгээг гэрээлэн гүйцэтгүүлсэн болно. Хүүхд хамгааллын үйлчилгээний шинжилгээ хийж тодорхой үр дүнд хүрсэн эдэж тулгамдсан зарим асуудлууд байсаар байна. Нийгэмд гарч байгаа хүүхдийн эсрэг хүчирхийллийн 70 гаруй хувь нь гэр бүлийн орчинд эцэг их асран хамгаалагч харгалзан дэмжигчийн зүгээс үлдэгдсэн гэмт хөргөд байна. Хүүхдийн тусламжийн утас нь 2022 онд 117,000 дуудлага мэдээлэл, 2023 оны 9 сарын байдлаар 78,310 дуудлага мэдээлэл хүлээ авсан. 2023 оны 9 сарын байдлаар хүүхд хамгааллын 10,966 дуудлагын шийдвэрлэлт 61.5% байна. Хүүхдийн тусламжийн 108 утасны зорилттой дуудлага 67% хүрч, иргэд олон нийт хүүхдэд үйлчилгээ үзүүлдэг мэрэгчлэлтэн ажилтнууд айл хөрш хүүхдийн зүгээс хүүхдийн эрхийн зөрчлийг мэдээлэх
зөвлөгөө авах төрлийн дуудлага сүүлийн жилүүдэд өсөж байна. Хүүхд хамгааллын тухай хууль 108 утсыг өргөд олон нийт мэддэг болсны бас нэг илэрхийл юм аа. Хүүхдийн тусламжийн 108 утсны үйлчлэгээний төвөөс орон нутгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар хилтэс сум хорооны хамтарсан багш шилжүүлсэн кейс шийдвэрлэлт 2021 он 65.5%, 2022 он 79%, 2023 оны 9-р сарын байдлаар 61.5% байгаа нь өмнөх оруудтай харьцуулахад 36 орчим хувиар өссөн байгаа. Гэхдээ үнийг нэмэлт сайжруулах хэрэгцээ шаардлага бидэнд байна. Төр хамгаалах байр нэг цагийн үйлчлэгээний төвөөр 2018-аас 2023 онд 19,231 хүн үйлчлүүлсэний 67.7% нь хүүхэд, 32.3%-ийг насанд хүрэгчид эзэлж байна. Гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газрын мэдээлэлээр 2022 онд эрсдэлт нөхцөлд амьдарч байгаа 14,207 хүүхэд, 2023 онд 8,081 хүүхдийг илрүүлж хүүхэд хамгааллын үйлчлэгээ үзүүлсэн болно. Цагдаагийн ерөнхий газраас 2023 оны 8-р сарын статистик мэдээлэлээр насанд хүрээгүй хүнээс үлдэгдсэн гэмт хэрэг 756, гэмт хэрэгт 932 хүүхэд холбогдсон шалгагдж байна. Захим орчимд хүүхд хамгаалыг сайжруулах бидэнд бас хэрэгцээ шаардлага байна. Захим орчны хүүхд хамгаалын асуудал салбар бүр анхаарч ажиллах шаардлагатай. Харилцан холбооны зохицуулах хорооны 2022 оны тайланд хүн амын 99.7% нь гар утасны хэрэглэгч, интернет ашиглалт 61%, сошиал медиа хэрэглэгч 78.7%, кибер аюулгүй байдлын индекс 46.5% байна гэж заасан байна. ITU Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан зөвлөмжөд хүүхдийн өдөрт интернет зарцуулах хугацааг 120 минутаас ихгүй байлгахыг зөвлөдөг. Гэвч 13-18 насны хүүхдийн нийгмийн сүлжээ ашиглахад зарцуулж байгаа дундад цаг 231 минут байна. Ялангуяа эцэг эхчүүд хүүхдээ саатуулах зорилгоор гар утас өгч хэрэглүүлдэг бөгөөд энэ интернет сошиал медиа эрт хэрэглэж эхлэх суур шалтгаан болж зүү бус мэдээллийг авах бас энэ боломжийг бүрдүүлж агаад анхаарах хэрэгцээ шаардлага байна. Харилцан холбооны зохицуулах хорооноос www.ekids.mn вебсайтыг ашиглуулж олон нийт хүүхэд залуучуудад зориулсан цахим орчны ёс зүйтэй хэрэглээ цахим орчинд хэрхэн аюулгүй оролцох талаарх 135 видео шторк, 275 постер, 251 нийтлэл мэдээллийг байршуулсан байгааг эцэг эхчүүд та бүхэн маань бас хандаарай. Харилцан холбооны зохицуулах хорооны http black list.mn DNS системийн бүртгэлээр 2023 онд нийтдээ 635 домен нэрээр хандлагыг бас хязгаарласан байна. Government Case Work Channel Facebook компанитай хамтран засгийн газартай хамтран ажиллах сувгийн буюу ногоон сувгийг байгуулан ажиллаж байгаа 2023 онд 477 контентийг зөв бүс контент хэмээн устгуулсан байна. Цахим орчны зохисгүй хүүхдэд сөрөг нөлөөтэй болон хууль зөрчсөн байж болох контенттай холбоотой гомдлыг хүлээн авч холбогдох эрх бүхий байгууллагад шилжүүлж хууль зөрчсөн эсхийг тогтоогдсон нөхцөлд шийдвэрийн дагуу тухайн контентийг устгах хязгаарлах талаар арга хэмжээг авах зэрэг үйл ажиллагааг зохион байгуулах http report зэрэг crs.gov.mn системийг 2023 оны 3-р сарын 15-ны өдрөөс нэвтрүүлэн ажиллуулж тус системд хүн хуулийн этгээдээс 131 хүсэлт бүртгэгдсэн байна. Гэхдээ бүртгэгдсэн кейсийг шийдвэрлэх цаг хугацаа удаашралтай. За ялангуяа манай Facebook-ийн салбар Монгол улсад байдгүйгээс үүдэн ялангуяа өвгөн хайлттай холбоотойгоор мэдээллийг устгуулахад цаг хугацаа алдаж хүүхдүүд, дасан төрсэн хүмүүс ч гэсэндээ зөв бус, хууль бус мэдээлэл хүлээн авахд энэ боломж олцоо бас бүрдсэн байгаад анхаарах шаардлагатай байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжил хамгаалал, асрамж дэмжлэг, ээлтэй орчин бүрдүүлэх асуудлыг хойш тавилгаар шийдвэрлэх зайлшгүй шаардлагатай байна. Улсын хэмжээнд байнгын асаргаа шаардлагатай хөгжлийн бэрхшээлтэй 11,818 хүүхэд байна. Монгол улсын хэмжээнд 21 байгууллагын 30 асрамж халамжийн төв үйлчлэгээ үзүүлж 18 хүртэлх насны 974 хүүхэд 19-аас 21 насны 86 залуу үйлчлэгээ авч байна. Нийт хүүхдийн 8.1% буюу 86 хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засагт хөгжлийн төвд төрөлсөн асрамжийн үйлчлэгэнд 130 хүүхэд, хүүхдийн төв сувлалт хүнд хэлбэрийн хөгжлийн бэрхшээлтэй хүн 19-аас 34 насны хүн өнөөг хүртэл хүүхдүүдтэй хамт амьдрах тохиолдол бас байна. Боловсрол шинжилгээ хааны яамны мэдээлэлээр 2022-оос 23 оны хичээлэндэд жилд хөгжлийн бэрхшээлтэй 7,171 хүүхэд ерөнхий боловсролын сургуульд хамрагдсан сурч байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн төвийг бид 5 аймагт барьж сая 9-р сард нээлтийг хийлээ. Одоо 3 аймаг нийслэл Улаанбаатар хотод шинээр байгуулагдсан төсвийг шийдвэрлэн ажлыг эхлүүлээд байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийн шинжилсэн найрлагын тухай хуулийн төслийг
бид бас боловсруулаад байна. Мөн энэ намар бид хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүтэмжтэй байдлын тухай хуулийг улсын хуралд өргөн барихаар бэлдээд байгаа. Хүүхдийн хөгжил оролцоог дэмжсэн орчин бүрдүүл хөгжлийн хүртэмжийг нэмэгдүүлэх мөн шаардлагатай байна. Хүүхдийн хөгжлийн үйлчлэгээний хүртэмж бага 5-18 насны нийт хүүхдийн 12% нь хөгжлийн үйлчлэгээнд хамрагдаж байна. Улсын хэмжээнд ерөнхий боловсруулалтын сургуулийн дэргэд 532 дотор байранд 35077 хүүхэд амьдарч байгаа. Ерөнхий боловсруулалтын сургуульд дотоод спорт заалгүй 201 сургууль, урлагийн заалгүй 446 сургууль байна. Орон нутгийн дотор байрны ариун цэврийн асуудлыг шийдвэрлэхээр улсын хурлын гишүүд санаачлан төсөв санхүүжилтийг шийдсэн өнөөдөр хэрэгжилт бас нэг 50-60% байх шиг байна. Үүнийг бас эрчимжүүлэх шаардлагатай байна. 2022 онд улсын хэмжээнд 135 сургууль буюу 20.7% нь хүүхэд тээвэрлэх автобустай 515 сургууль огт автобусгүй байсан бол 2023 оны байдлаар улсын хэмжээнд 292 сургууль хүүхэд тээвэрлэх автобустай болж бараг 2 дахин нэмэгдсэн бас сайшаалтай байна. Үүнээс төрийн үйлч өмчийн 72 сургууль, төрийн бус өмчийн 22 сургууль автобустай байгаа нь ялангуяа хүүхэд хөргөх хүүхэд сургууль гэрээ хооронд аюулгүй зорчиход хүүхдийн сургуулийн автобусны тоог нэмэх зайлшгүй шаардлагатай байгааг харуулж байна. Төрийн өмчийн сургуулийн боловсруулалтын 650 сургуулиас 560 нь гадна камертай, огт камергүй 90 сургууль байгаа бөгөөд дотор камертай 589 сургууль, огт камергүй ерөнхий боловсруулалтын 61 сургууль байна. Бид сургууль дотор аюулгүй байдлыг хангахаас гадна сургууль руу хүүхэд ирж очих зам харгуй аюулгүй байдлыг давхар хангах зайлшгүй шаардлагатай байна. Засгийн газрын шийдвэрээр 2022 оноос цэргийн хүртэмжийг нэмэгдүүлж чадсан нь бага насны хүүхдийн хөгжих, хараа хяналттай байх, эцэг их ажиллаа хийх боломжийг бүрдүүлж бас чадсан. Дотор байранд амьдарч байгаа хүүхдийн эрх ашиг зөрчигдөх, амиа хорлох зэрэг нөхцөл байдал үүссээр байна. Иймд хүүхд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгын хуулийн төслийг хөдөлмөр нийгмийн хамгааллын амнаас бэлдэн улсын хуралд өргөн байрхаар бид бэлдсэн байгаа. Хуулийн төсөлд боловсролын салбарын хүүхд хамгааллыг өргөжүүлж боловсрол сургалтын бүх байгууллага сүм хийд дотор байрны орчинд хүүхдийг хамгаалах, мөн сургуулийн орчинд хүүхдийн эсрэг хүчирхийлэл дээрлтийг дасан зогсоох, урьдчилан сэргийлэх, сургууль дээр гарсан хүүхд хамгааллын кейсийн мөрөөр сургуулийн хүүхд хамгааллын баг ажиллах процессыг тодорхой зааж өгөөд байгаамаа. Улсын хурлын 2023 оны 7-р сарын 7-ны өдрийн нэгдсэн шуулгаанаар батлагдсан боловсролын ерөнхий хууль, сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын тухай хуульд хүүхдийн эрх хамгааллын үйлчлэгийг сайжруулах талаар дараах зохицуултууд тусан байдаг. Үүнд суралцагчийн аюулгүй байдлыг хамгаалах дэмжлэг үзүүлэх, өсвөр насны хүүхдэд сэтгэл зүйн хямрал, гутрал, докторгүй байдлыг давн тулахд чиглэсэн сэтгэл зүйн зөвлөгөө үйлчлэгээ үзүүлэх, сургууль дотор байрны орчинд тасан зохицох, суралцах, хөгжих, төлөвшөхөд дэмжлэг үзүүлэх, ажил мэргэжлийн чиг баримжаатай болгох, гуравт сургууль суурьсан эрүүл мэндийн хяналт хандлтын тогтолцоо бий болгох, суралцагчийн эрүүл мэндийн хяналт хандлтын цахим бүртгэлийн сан бүрдүүлэх, урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх, үзлэг шинжилгээ оншлохын тодорхой насны давтамжтай хамруулах, дөрөвт дотор байранд амьдарч байгаа суралцагчид хичээлээс гадуурх сургалт үйл ажиллагааны болон авиасыг дэмжих хөтөлбөрийг тусгаарлан хэрэгжүүлэх, зардлыг хувьсах зардлаас санхүүжүүлэх, тавд суралцагч багш ажилтан эцэгхийн үүрэг оролцоог мөн хуульчилж тусгасан байгаа. Хөдөлмөр нийгмийн хамгааллын амнаас хүүхдийн хөгжлийн үйлчлэгээний нөхцөл байдал дүн шинжилгээ, хүүхдийн хөгжлийн бодлого хууль эрх зүйн орчин судалгаа хийж, хүүхдийн хөгжлийг дэмжих үйлчлэгээний зураглалыг боловсрол шинжилгээ ухааны яам болон бусад холбогд байгууллагуудтай хамтран боловсруулсан. Цаашдын хүүхдийн хөгжлийн үйлчлэгээний нэр төрлийг тодорхойлж, эрх зүйн орчинд тусах хөгжлийн үйлчлэгээний стандарт хөгжлийн үйлчлэгээний зардлын арилгахч норм нормативыг батлан мөрдөх, хувийн хөгжлийн оролцоо хөрөнгө оруулалт дэмжлэгийг нэмэгдүүлэх, үйлчлэгээ гэрээлэн гүйцэтгүүлэх зэрэг чиглэлд анхаарч ажиллах болно. Засгийн газрын тусгай сангийн тухай хувьд нэмэлт өөрчлөлтөөр хүүхдийн төлөө санг сэргээн байгуулсан. Засгийн газрын 2021 оны журам батлах тухай 172 дугаар тогтоолын авралтаар хүүхдийн төлөө сангийн хөрөнгийг зарцуулах, түүнд хяналт тавих журмыг баталж, сангийн удирдлагын хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд хэрэгжүүлж, өдөр тутмын үйл ажиллагаа гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар зохион байгуулна хүүхдийн гэж оруулсан байсан. Хүүхдийн төлөө санд үнээс хойш нийтдээ 2023 оны 10 дугаар сарын 5-ны өдрийн байдлаар 12.8 тэрүүн төгрөгийн орлого төвлөрсөн байдаг. За энэхүү төвлөрлөөс том ер нь зарцуулт бол хийгдэггүй юм байна лээ. Сая 2023 оны 7-р сарын 1-ээс зарцуулах эрхийг төсвийн тодтоглоор нээж өгсөн байж байгаа. За өмнө нь гарсан шийдвэрүүд нь бол олон улсын төв дэлхийн соёл урлаг спортын уралдаан тэмцээн наадамд амжилт гаргасан хүүхдэд 2021 онд 15 хүүхэд 25 сая төгрөг, 2022 онд 117 хүүхэд 249.4 сая төгрөг, хөгжлийн бэрхшээлтэй 4 хүүхдэд дэмжлэг үзүүлэхэд 23.3 сая төгрөг,
нийт 121 хүүхдэд 272.7 сая төгрөгийн шагнал урамшуул болон олгох шийдвэр гаргасны 191 сая төгрөг нь 2023 онд олгогдсон болно. Хүүхдийн замын хөдөлгөөний танин мэдхүүн талбай төсөл өмнө нь шалгарсан байсан. Энэ бол 434.43.4 сая төгрөгийн төсөл. За энэ үнийг дэмжих шийдвэр өмнө нь гарсан байсныг сая 23 оны улсын төсвийн хөрөнгө оруулалтад тусгаж гүйцэтгэгчийг сонгон шалгаруулах ажил явагдаж байна. Хүүхд хамгааллын үйлчилгээний санхүүжилтийн хувьд хэрнээ бол хүүхд хамгааллын үйлчилгээний санхүүжилт анх 2016 онд энэ хууль батлагдаж хүүхд хамгааллын тухай хууль батлагдаж 356 сая төгрөгөөр эхэлж байсан. Ингээд жил бүр нэмэгдэж 2021 оноос тогтмол 8 тэрэм төгрөг төсөвлөн хэрэгжүүлж байгаа маа. Хүүхд хамгааллын үйлчилгээний төрөл хэлбэрийг хуулиар оновчтой тодорхойлоогүй, үйлчилгээнд цорилсан зарлын төлөвлөлт тарифгүй, хяналт тодорхойгүй байсан зэрэг нь иргэд олон нийтийн зүгээс энэхүү зардлын талаар мэдээлэл бас зөв буруу ташаа ойлголт бас их байгаад багш байна. 2022 оны төсвийн тухай хуулийг дагалдан хүүхд хамгааллын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын 2021 оны А-дроп 218 дугаар тушаал хүүхд хамгааллын үйлчилгээ үзүүлэх журам хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд сангийн сайдын 2022 оны А-дроп 23-27 дугаар тушаалаар хүүхд хамгааллын үйлчилгээ санхүүжүүлэх аргачлал үйлчилгээний зарлалын нормативыг баталж мөрдүүлж байна. Хүүхд хамгааллын үйлчилгээний төвшин, төрөл, хэлбэр үйлчилгээнд суурилсан санхүүжилтийг холбогд аргачлал нормативын дагуу олох энэхүү боломжтой болсон. Хүүхд хамгааллын хөтөлбөрийн зардлын 2020-23 оны төлөвлөлтийг авч үзэхэд хамгааллах нөхөн сэргээх үйлчилгээний зардалт 2022 онд 3.9 тэрбум төгрөг, 2023 онд 5.7 тэрбум төгрөг, шуурхай тусламж үйлчилгээний зардалт 2022 онд 467 сая төгрөг, 2023 онд 348 сая төгрөг, урьдчилан сэргийлэх зардалт 2022 онд 3.1 тэрбум төгрөг, 2023 онд 1.8 тэрбум төгрөг хуваарлсан байна. Үүнээс үзэхэд хүүхд хамгааллын цэгүүд, төр хамгаалах байрууд гэхмэтчлэн хамгаалах нөхөн сэргээх үйлчилгээний зардал нийт төсвийн бараг 50% эзэлж байгаа маа. Хүүхд хамгааллын хөтөлбөрийн зарлын зарцуулалтад аудит хийхэд холбогд хууль журмыг мөрдөөгүй, гүйцэтгэл суурилсан зарлын төлөвлөлт хийгдээгүй, санхүүгийн сахилгын бат сул зэрэг хэд хэдэн зөрчил гарсан. Цаашид холбогд хууль журмыг мөрдүүлэх, хариуцлага тооцох, алдаа зөрчлийг арилгуулахад онцгой анхаарч ажиллана. 2024 оны төсвийн тухай хуулийн төсөлд хүүхд хамгааллын үйлчилгээний зардлыг нэмэгдүүлж 14.3 тэрбум төгрөгийг 2024 оны төсөвтөд тусгаад байгаа. 2023 оны 20-р улиралд хүүхд хамгааллын үйлчилгээг санхүүжүүлэх аргачлал үйлчилгээний зарлын норматив хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээг хийж үр дүнд суурилсан төлөвлөлтийн зарчимтай уялдуулан бид шинжилсэн байж байгаа. 2023 оны 20-р улиралд аймаг орон нутгийн хүүхд хамгааллын хүүхэд гэрүүлийн хэлтсийн дарга нар за манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яам олон улсын байгууллагуудтай хамтран бид нар норм нормативыг шинжилэн тогтоох тухай сургалт семинар аргачлалыг бид бас хамтран боловсруулсан. Үүнд хүүхэд хамгааллын үйлчилгээний зардал түүнийг санхүүжүүлэх зарчмыг тодорхой олгосон. Хүүхэд хамгааллын үйлчилгээний зардлын дундаж нормативыг шинжилэн боловсруулсан. Хүүхдэд шаарлалтад төлбөртэй тусламж үйлчилгээг гэрээлэн авахар зохицуулалтыг тусгасан. Сэтгэл зүйн, хувь зүйн өмгөөллийн үйлчилгээг гэрээлэн гүйцэтгэх мэрэгсэн төрийнс байгууллагууд хүүхэд хамгааллын үйлчилгээг авах боломжтой болгож бас тусгаж өгсөн. Хүүхдийн хөдөлмөр эрхлэл болон хурдан морины уралдаанч хүүхдийн эрхийг хамгаалах талаар зарим хуулийн шинжилгээг бас тусгасан. Улсын хурлаас 2021 онд батлсан хөдөлмөрийн тухай хуулийн суурь зарчимд хүүхдийн хөдөлмөрийг хориглох, хүүхдийн хөдөлмөрийн төвчлөгөө хэлбэрийг устгах шин зохицуулалт тусгаж 13 нас хүрсэн хүний эрхэлж болох хөнгөн ажлын нөхцөл 15 нас хүрээгүй хүнийг урлаг спортын үзүүлбэр зар сурчлагаанд оролцуулах бүрт хүүхдийн эрхийн байцаагчаас зөвшөөрөл авах насан туршигийн хүнийг ажиллах хүч нийлүүлэх гэрээгээр ажилуулах уртын ээлжээр ажилуулахыг хориглосон заалтууд тусагдсан. Мөн хуулийн 43 дугаар зүйлийн 43-ын 3-р заасын дагуу ажил олгогч нь ажил амралтын цагийг зохицуулах, хөдөлмөр эрхлэлтийн уян хатан нөхцөл хэрэглэх зэргээр ажилтны ажил амьдралын тэнцвэрийг хангахад дэмжлэг үзүүлэх, хамтын гэрээ хөдөлмөрийн дотоод хэм хэмжээнд тусгах замаар ажилтны хүүхдэд ээлтэй хүүхэд хамгааллын бодлого хэрэгжүүлнэ гэсэн чухал заалт бас тусч хөдөлмөрийн хамгааллын яамнаас холбогдох журам зааврыг бид батлаад байгаа. 2023 оны байдлаар нийтдээ 563 байгууллага эцэг эхийн зөвлөл байгуулж 61 байгууллага цэцэрлэг 522 байгууллага хүүхдийн өрөөтэй болсон байна. Үндэсний баяр наадмын тухай хуулиар хурдан морины уралдаанч хүүхдийн насыг 8 болгож үндэсний баяр наадмын үед хүүхдийн эрх аюулгүй байдлыг хамгаалах эрх зүйн зохицуулт сайжирсан. 2023 онд нийтдээ 352 уралдаанд 11032 хүүхэд бүртгүүлж хурдан мор унаж оролцсон. 211 хүүхэд мориноос унаж 145 хүүхэд ямар нэгэн бэртэл гэмтэл
бертэл за гэмтэлгүй 63 хүүхэд гэмтэлгүй 63 хүүхэд хөнгөн 4 гэхмэтчлэн тоон үзүүлэлтүүдийг бид бас бүртгээд байгаа. Хүүхэд хамгааллын үйлчилгээний мэдээллийн санг бид бас хөгжүүлж байна. Хүүхдийн тусламжийн 108 утасны үйлчилгээний төвийн програм, гэр бүлийн хүчирхийллийн хорогчдод үзүүлэх хамгааллын үйлчилгээний www.e тусламж.cg гэмээр портал сайт, нийгмийн ажлын үйлчилгээний нийгмийн намс мэдээллийн сан, хурдан морины уралдаан хүүхдийн бүртгэлийн дэд сан, асрамж халамжийн төв түүнд амьдарч байгаа хүүхдийн бүртгэлийн мэдээллийн дэд сан, эрсдэлт нөхцөлд амьдарч байгаа хүүхдийн бүртгэл мэдээллийн дэд сангууд ажиллаж, манай аймаас хүүхдийн мэдээллийн 4 санд шинжилгээ хийж байна. Хүүхэд гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх нөлөөллийн айныг салбар дундын зохион байгуулалтаар үе шатаар зохион байгуулж байна. Хүүхдийн эрхийг хамгаалах аливаа эрсдлээс урьдчилан сэргийлэх эрэг аргаар хүмүүжүүлэх, ёс суртахууныг нийгэм гэр бүл төлөвшүүлэх, олон нийтийн соён гэгээрүүлэх, олон нийт эцэгхийн үүрэг оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр хүүхдэд эрэг аргаар хүмүүжүүлэх аян, зөв тусгал, анфрэнд хөдөлгөөн, эцэгхийн зөвлөгөөн, хүүхдийн асуудлаар үүрэг хүлээгчдийн үндэсний зөвлөгөөн, хүүхдийн оролцооны үндэсний чуулган, зэрэг найз бай зэрэг үндэсний чуулган, аян, бүсийн хэмжээний арга хэмжээнүүдийг мөн зохион байгуулсан. Хүүхдийн эрх аюулгүй байдлыг хангахад ахмад насны оролцоог хангаж 198 хүүхэд хамгаалагчийг нийслэлийн 152 хороо 21 аймагт ажиллуулж хүүхэд хамгаалагч төслийг хөдөлмөр нийгмийн хамгааллын яам цагдаагийн ерөнхий газартай хамтран үндэсний хэмжээнд 2022 оноос эхлэн хэрэгжүүлж байна. Хүүхдийн эрхийг хамгаалах аливаа эрсдлээр сэргийлэх, эрэг аргаар хүмүүжүүлэх, ёс суртахууны гэр бүлдэн төлөвшүүлэх, гэр бүлийн боловсрол олгох зорилготой хамтдаа хамгаалах нөлөөллийн аян ерөнхий боловсролын дунд ахлах ангийн сурагчид, тэдний эцэг их асран хамгаалагчид, багш ажилтнууд олон нийтийн дунд үе тэнгийн дарамт ялгуурлан гадуурлалтын талаарх мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэх зорилготой найз бай аяныг хүн худалдаалах гэмт хэргийн хүүхэд өртгөөс урьдчилан сэргийлэх соён гэгэрүүлэх олон нийтийн мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэх оролцоог нэмэгдүүлэх зорилготой мэддэг мэдээлдэг бай нөлөөллийн аян өсвөр насны хүүхдүүдийн бэлгийн хүчирхийллийн талаарх мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэх нуугдмал бэлгийн хүчирхийллийн илрүүлэлт мэдээлх үүргийг нэмэгдүүлэх зорилготой чи ганцаараа биш нөлөөллийн аянууд 9-12 дугаар сарыг дуустал зохион байгуулж байна. Хууль эрх зүйн орчны шинжилгээ өрөөнд 2022 онд хийсэн хүүхд хамгааллын тухай хуулийн хэрэгжилтийн үр дагаврын үйлгээр нийгмийн ажлын чадах сул, мэрэгжлийн удирдлаг хангалтгүй, кейс менежментийн арга зүй тодорхой болгоогүй, хүүхдийн эсрэг хүчирхийллийг илрүүлэх авах арга хэмжээ үйлчлэгээ хөгжөөгүй, үйлчлэгээний зураглал тодорхойгүй, хүний нөөц санхүүгийн нөөц дутагдaltaй, хүүхд хамгааллын үйлчлэгээний мэдээлэл багтаасан хүүхд хамгааллын дижитал мэдээллийн удирдлагын систем хөгжөөгүй зэрэг олон асуудлыг шийдвэрлэх шаардлагатай байгааг тодорхойлсон. Иймд хүүхд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгын тухай хуулийн ийм төслийг гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын хууль болон боловсролтын хуультай уялдуулж улсын хуралд өргөн мэдүүлэхээр бид бэлтгээд ажиллаж байна. Хүүхэд харах үйлчилгээний тухай хуулийг шинжилэн найруулахаар ажиллаж холбогдох судалгаа шинжилгээ хийж хилцүүлгүүд өрнүүлж байна. Гэр бүлийн тухай хуулийг хууль зүйн дотоод хэргийн яамнаас боловсруулж өөрийн вэбсайт дээр байршуулан олон нийтээс саналыг авч байгаа юм билээ. Ингээд тун удахгүй улсын хуралд өргөн барьхаар байгаа. За энэ хуультай уялдуулж хүүхд хамгааллын тухай хуулийг бид өргөн барьхаар төлөвлөлөөд байгаамаа. 2023 оны төсвийн жилд хүүхд харах үйлчилгээний зардал 1.5 тэрбум төгрөгийг зарцуулахаар хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын багцад батлагдаж 643.3 сая төгрөгөөр энэ 2023 онд 142 хүүхэд харах төвд 356 хүүхэд харагч 1626 хүүхэд хамрагдсан байна. 2024 онд мөн төсөвт хүүхд харах үйлчилгээний зардал мөн тусгагтаад явж байгаа. Эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрийг бид бас хийхгүйгээр хүүхд харах, хүүхдийн эрхийг хамгаалахад бас хүндрэлтэй. Энэ хүрээнд хүүхд харах үйлчилгээний төв байгуулахад санхүүгийн дэмжлэг үзүүлэх арга хэмжээнд 31 эргэн хамрагдаж 270 сая төгрөгийн санхүүжилт зарцуулж 61 ажлын байр бий болсон. Хүүхд харах төв түрээсийн дэмжлэг үзүүлэх арга хэмжээнд 31 эргэн хамрагдаж 37.2 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг авсан. Хүүхд харах үйлчилгээний тухай хуулийн шинжилгээ хийхдээ эцэгхийн сонирхол хэрэгцээнд нийцсэн уян хатан олон хувилбарт үйлчлэгийг бий болгон хүртээмжийг нэмэгдүүлж хөдөлмөр эрхлэх боломжийг бүрдүүлэхэд бид бас анхаарах болно. Хүүхд харах үйлчилгээний тухай хуулийн шинжилсэн найрлагыг бид мөн улсын хуралд өргөн барих шаардлагатай байгаа. Цэцэрлэгийн хүртээмж нэмэгдсэнтэй уялдуулан боловсрол шинжилгээ ухааны сайттай яамтай хамтран бид хүүхд харах үйлчлэгийг илүү хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд рүү чиглүүлсэн. За мөн нэг бага ангийн хүүхдүүд өглөө юм уу орой өдөөс хойш хичээлдээ хамрагдаад хүүхд харах хөнгүү гэртээ цойшлогдож үлдэж байгаа дээр чиглүүлэх шаардлага байна гэж. За гүшүүд мэдээлэл анхаарлаа сонсоор байна. Харин би бүр хүүхдээ асуулаа гэж. Танхим. За
хүүхдээр хамгаалын талаар цаашид авах арга хэмжээний тухай тоош танилцуулъя. Яг бүрэн дэх шинэ өнөөдөр нийгмийн аягүй хурц асуудал байгаа учраас мэдээлэл танилцуулах нь зүйтэй гэж үзэж байна. За хүүхэд гэр бүлийн салбарт хүний нөөцийн тогтвортой байдал алдагдсан, цалин урамшуул, нийгмийн баталгааны хөтөлбөр хэрэгжүүлэх ажлууд хийдэг бас өнөө хүрсэн. Сум хорооны хамтарсан багийн гишүүдийн 60% нь солигдож, зарим хороо суманд нийгмийн ажилтангуу хүүхэд гэр бүлд үйлчлэл үзүүлэх ажил орхигдож байна. Эрүүл мэндийн салбарт хүүхд хамгаалыг сайжруулах шаардлагатай байна. Өрх багийн эмч нарын хүчирхийллийг таньж илрүүлэх мэдээлэх, анх шатны зөвлөгөө мэдээлэл өгөх ур чадвар сурах ажил нэгдсэн төлөвлөлтөд хийгдэхгүй байна. Хүүхэд гэр бүлийн салбарын хүний нөөцийг доктортой сурчлалтад ажиллах нөхцөл боломжийг бүрдүүлэх, гадаа дотоодын урт хугацааны сургалтанд хамруулж мэрэгшүүлэх нийгмийн баталгааны хөтөлбөр хэрэгжүүлэх зайлшгүй шаардлагатай. 2016 оноос бид нар шинэ хуультай, шинэ тогтолцоотой болсон ч гэсэн энэ чиглэлийн боловсон хүчин бидэнд өнөө хүртэл дутагдaltaй байгаа. Энэ чиглэлийн боловсон хүчний бид нар бас үе шаттайгаар бэлтгэх зайлшгүй шаардлагатай. Аймаг сумын засаг дарга хуулиараа хүлээсэн үүргээ биелүүлж нийгмийн ажилтны доктортой ажиллах нөхцөлийг бүрдүүлэх шаардлагатай. Олон нийгмийн олон нийтийг соён гэгээрүүлэх мэдээлэл сурчлагын нөлөөллийн үйл ажиллагааны стратеги боловсруулж боловсрол соёлын байгууллагатай хамтран хэрэгжүүлэх болно. Хүүхдийн эрхийн мэдээллийн нэгдсэн санг хөгжүүлэх, хүүхдийн цахим бүртгэлийн санг хөгжүүлэх, эцэг эх асрын хамгаалагчдын үүрэг хариуцлагыг сайжруулах, гэр бүлийн боловсрол олгох хөтөлбөрийг насан туршийн боловсролоор дамжуулан олгох, хүүхэд өсвөр үеийнхэнд гэр бүлийн боловсрол олгох ажлыг үе шаттайгаар зохион байгуулах. Төрөөс олгож буй нийгмийн халамжийн тэтгэмж хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг олохдоо хүүхдийн эрх хамгааллын сургалтанд сургалтын боловсролтой уялдуулж олгох. Өрхийн шилжилт хөдөлгөөний мэдээллийг бүрэн захимжуулж бусад үйлчилгээний сантай холбох. Өөрөн холбооны оператор компаниудаа хамтран хүүхдийн дугаарын бүртгэл аяныг үндэсний хэмжээнд зохион байгуулах. Монгол улсад түгээмэл хэрэглэгдэг нийгмийн сүлжээний Facebook, Instagram, TikTok, Google платформын аюулгүй байдлыг болон нөөцийн тохиргоо хийх заавшлагыг монгол хэл дээр гаргах. Бүх шатны соёлын байгууллагаар дамжуулан хэрэгжүүлэх хүүхдийн сэтгэл зүйн онцлог чадварт нийцсэн хөгжлийг дэмжих соёлын олон талт бодлого арга хэмжээний төлөвлөгөө батлах. Өсвөр насны хүүхдэд хүүхэд залуучуудын сэтгэлцэн эрүүл мэнд амиа хорлоход хүргэж өгчин зүйлийг тодорхойлж эрслийг бууруулах. Хүүхэд эрчүүдэд, эхчүүдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзлэг онцлогыг хэрэгтэй хүчирхийлэлд өртсөн эсгэд ажиглалт хяналт тавьж ажиллах шаардлагатай гэж үзвэл мэрэгжлийн байгууллагад холбон зурцлах талаар эрүүл мэндийн салбарын эмч ажилтнуудад ойлголт мэдлэгийг сайжруулах, хариуцлагыг нэмэгдүүлэх. Шинээр баригдаж байгаа барилга байгууламж болон замын засвар стандартын дагуу хийж гүйцэтгэхэд хяналт тавих барилга хүлээн авах комиссад хүүхдийн байцаач оруулж ажиллах, хүүхэд эрүүлгүй аюулгүй байдлыг хангах ажиллах, нийтийн эзэмшлийн гудамж, зам талбай, хүүхдийн тоглоомын талбай, орон сууцны гэрэлтүүлэлт, цахилгааны сүлжээний аюулгүй байдлыг хяналт шалгалтын ажлыг сайжруулах, стандартыг сайжруулах, барилгын цонх ерөнхий шаардлага MNS 58/2007 стандарт 70-чны 1-р хувилбаруудад хүүхэд унах, гэмтэх, амь насан алдгаас сэргийлсэн хязгаарлалтыг тогтоож, онгойлох хэмжээг нарийвчлан тусгах хамгаалалт тор байршуулах зохицуултыг нэмж тусах. Байгууллагуудад эцэг эхийн зөвлөлийг байгуулан хүүхд хамгааллын бодлогыг хэрэгжүүлж, хүүхдийн эрх хамгаалал, нас итэвхэн болон хөгжлийн онцлог хүмүүжлийн эрг арга, гэр бүлийн харилцаа зэрэг сэдвүүдээр сургалт сонсголыг тогтмол зохион байгуулж хэвшүүлэх. Замын далан, усан нөх, сувг шуудуу, тараншаа худаг орчимд анхаарах тэмдэг тэмдэглэгээ байршуулах, таглаж битүүлэх. Эрсдэл бүхий орчны камерын хяналтын системээр бүрэн хангах, сургууль цэцэрлэг нийтийн эзэмшлийн бие тамирын болон хүүхдийн тоглоомын талбайд тоног төхөөрөмж, тоглоом хэрэгсэлд засвар үйлчилгээ хийх, орчны гэрэлтүүлгийг сайжруулах ажлыг зохион байгуулах. Нийгмийн хариуцлагын хүрээнд зорчигч хүүхдийн аюулгүй байдлыг хангаж, 50 зорчил нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор UBCAB такси үйлчилгээний компанитай хамтран ажиллаж, хууль тогтоомжийн дагуу такси үйлчилгээ камержуулах ажлыг тодорхой үе шаттайгаар нэвтрүүлэх болно. Улсын хурлын дарга их мөшөдөө. Хүүхд хамгаалал бол бүх нийтийн үйл хэрэг юм а. Хүүхд хамгаалал бол ганц нэг салбар, нэг яам хариуцдаггүй. Энэ үүний гал ганцхан улсын хурлын ганцхан эмгтэй гишүүдийн ч байдаг юм уу ажил гэж бас үзэж болохгүй. Үүний ганцхан хүүхдийн төлөө төрийн бас байгууллагууд ч хийх ёстой гэж бид бас харж болохгүй. Монгол улсын нийт хүн амын 36% бүрдүүлж байгаа хүүхдийн асуудалд олон нийтээрээ заашгүй анхаарах ёстой байна гэдэг өнөөдрийн гэж өнөөдөр хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамнаас улсын хурал дээр энэ мэдээллийг хийж байгаамаа. Хүүхдийн эрх хамгааллын талаарх бодлого хууль эрх зүйн орчны шинжилгийг хийснээр хүүхд хамгааллын оновчтой цогц тогтолцоо, хүртээмжтэй мэрэгжлийн үйлчилгээ, сангуучлалын зөв тогтолцоо, мэдээллийн сан бүрдэнэ гэж найдаж байна. Мөн үүнтэй холбогдсон эрүүгийн хууль болон бусад хуулиудыг чангатах асуудлыг бид хууль зүйн дотоодрын яам маань санаачлан хамтран хийнэ гэдэгт итгэлтэй байна. Хүүхдийн эрхийг хамгаалахад салбар бүрийн хамтын ажиллагаа бодит оролцоо чухал болохын онцлон тэмдэглэгийг энд хүсэж байна.
анхаарал хандуулсан баярлалаа.